За өнөөдөр сонгуулийн ерөнхий оронд нэр дэвшиж байгаа хоёр гишүүний асуудал орж ирж байна. За өмнө нь бас нэг 4 гишүүний асуудал орж ирсэн. Тэгэд энэ орж ирж байгаа сонгуулийн ерөнхий орооны нэр дэвшиж байгаа гишүүд маань бол одоо бас тодорхой намуудын ойлголцлын хүрээнд аль аллаас орж ирээд ингээд явж байгаа гэж ингэж одоо ойлгож байгаа. Тэгээд одоо бид нар энэ дээр төрийн байгуулалтын байнгын оргоор ороод даваад гараад ирсэн улсуудыг нэг улс төрийн өнгө аястай янз янзын асуудал тавиад бол хэрэггүй болов уу гэж ингэж одоо бодогдож байгаа. Хэн нэгнээс нэг бөөс түгээдэл гарч ирж л таарах баг. Манай Батцүмбэрлэг гишүүнээс ч одоо хайгаад байвал гараал ирнэ. Тэгэхээр нэг ийм улс төрийн асуудлыг улс төр болгож ингэж одоо асуудал тандаад бол хэрэггүй болов уу гэж ингэж одоо бодогдож байна. Тэрийг одоо бас хэлчихье гэж ингэж бодсон. За хоёрдугаарт одоо дахиад дээд шүүхээс ч тэр бас нэр дэвшүүлэлт яваад ингээд сонгуулийн ерөнхий орооны гишүүд маань гүйцэж одоо намар гэхэд бол одоо 9 гишүүнтэй болох юм байна гэж ингэж одоо ойлгож байгаа. За манай Мягмар даргын хувьд бол энэ сонгуулийн ерөнхий орооны дарга болох ийм одоо тохироотой байгаа гэсэн ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр зэрэг яг сая би энэ бүрүүд орчнуудыг санал нэг байгаа юм. Одоо ингээд байгааг очингуудаа бүтэц бүрэлдэхүүний өөрчлөлтүүдийг хийгээд яард сандраад одоо баахан ажлууд хийгээд авах нь бол одоо зохимжгүй ах шүү. Яг одоо тэр 9 гишүүнээ бүрдүүлж байгаа тэр дундаасаа ингээд шинэ бүтцээрээ зохион байгуулалт хийгээд явах нь бол зөв болов гэсэн ийм бодолтой байна. Энийг ч гэсэн одоо та бас хэрэгжүүлж ажиллаарай гэж одоо хэлэх байна. Сая үндсэн хуулийн цэс дээр ч гэсэн тийм л дүр зураг харагдсан. Хоёр үндсэн хуулийн цэцэн гишүүн томилогдоод тэгээ очоод бүрдснийхээ дараагаар одоо үндсэн хуулийн цэцэн дарга шинээр сонгогдоод ингээд явсан байна лээ. За тэгээд сонгуулийн ерөнхий хороо сонгуул болохоор л одоо хамгийн их үүрэг гүйцэтгэдэг за хамгийн их хэл ам хэрүүл тэмцэлд ордог ийм л одоо хар сэр дагуулдаг ийм байгууллага. Тэгээд одоо та бүхэн нь хоорондоо одоо тэр 9 хүнийхээ хувьд хууль чандлан сахиж эв нэгдэлтэй аливаа асуудлыг одоо зөвшөлтсөл яриа хэлцээний одоо шугамар шийдж явах нь их чухал шүү гэдэг